Ард түмэнд шинжлэх ухаан хэрэгтэй. Шинжлэх ухааны хөгжүүлээг улс гүрэн зайлшгүй бусдын хараат болдог жамтай. Фредерик Жолио Кюри. Телевиз үзэгчдийн энэ өдрийн амрыг ирье. Өнөөдөр бид Томъёо нэвтрүүлгийн ээлжид дугаараар археологийн шинжлэх ухааны тухай бид авч ярилцах гэж байгаа юм. Тэгэхээр энэ бидний нэвтрүүлэгт Шинжлэх ухааны Академийн археологийн секторын эрхлэгч доктор Төрбат оролцож байна. Тэгэхээр би өөртөө ч нэг юм асуулт тавих гэсэн юм. Саяхан Шинжлэх ухааны Академийн их чуулган дээр ер нь одоо баг тунхаг болсон. Юу гэхээр зэрэг энэ оныг бол түүхийн шинжлэх ухааны жил болгоно гэж. Тэн дотор археологийн манай Монголын археологийн шинжлэх ухааны ололт амжилт бол ерөөсөө дэлхийд тэргүүлэх байр суурийн хэмжээнд боллоо гэж. Тэгэхээр энэ талаар энийг үнэлгээ энэ шинжлэх ухааны ерөөсөө археологийн шинжлэх ухааны маань ер нь Монголын археологийн шинжлэх ухааны энэ ололт амжилтын гол одоо олдврууд гол зүйл нь одоо юунд байдгийг энэ талаар ярихгүй юу? Шинжлэх ухааны Академийн зүгээс түүх археологийн энэ шинжлэх ухаануудыг өндөр үнэлж энэ 2011 оныг түүхийн жил гэж зарласан нь бол судлаачид бид нар таатай байгаа. Тэгэхээр ер нь альва үндэстэн бол өөрийнхөө түүхийг мэдэх нь бол өөрийгөө таних тэгээд энэ дэлхийн олон үндэстэн донд өөрсдийгөө байршуулах, зөв байршуулах энэ талаар бол чухал ач холбогдолтой юм аа. Ерөөсө түүхээ мэдэхгүй бол ой төрсэн сар хүчин лугаа адилж гэж ярьдаг. Тэгээ энэ бол их үнэн одоо сургамжтай үг байна. Монголын энэ 2011 онд бол монголчуудын тулгуур төр хүннүүгийн төр ус үүсэн байгуулагдсны 2220 жилийн тохиож байна. Мөн үндэсний эрх чөлөөний хувьсгалын 100 жил, үндэсний ардсан хувьсгалын мөн 90 жилийн тохиолдож байна. За дээр нь бас Шинжлэх ухааны Академийн үүсэн байгуулагдсны бас 50 жилийн тохиолдож байгаа. Ийм олон тэмдэглэлт онуудын жил байна. Монголын археологийн шинжлэх ухааны харьцангуй залуухан юм аа. 1961 онд Шинжлэх ухааны Академи байгуулагдахад түүний бүрэлдэхүүн Түүхэн хүрээлэн гэж байгуулагдсан. Үүний Түүхэн хүрээлэнгийн нэг тасаг нь бол энэ археологи угсаатын зүүн тасаг байсан юм аа. За 1990-ад онд бол археологийн судалгааны төв гэсэн бие даасан Түүхэн хүрээлэнгийн бүрэлдэхүүн бий болсон. За 2003 онд бол Шинжлэх ухааны Академийн бүрэлдэхүүнд археологийн хүрээлэн гэсэн бие даасан хүрээлэн бий болсон. За Монголын үндэсний археологийн мэрэгчнүүд бол 1950-ад оноос Зүйлбат улсын одоо ихтэй сургуулиудад суралцсан төгсөж ингэж ажиллаж ирсэн байгаа. За манай ууган археологч, хамгийн ууган археологч бол Хөдөөгийн Пирлээ гэж алдартай түүхч археологч хүн бий. Мөн бас ардын уран зохиолч хүн байсан. За 1950-ад оноос бол Ц Дорж сүрэн, Д Дорж энэ сэродч нарын бол эрдэмтэд ахмад эрдэмтэд маань зөвлөлтийн ихтэй сургуулиуд тэр дундаа Москвагийн их сургуульд бол археологийн мэргэжил эзэмсэж ингэж өөрийнхөө их орны түүх соёлын дурслуудыг бие даа судлах юм болцоотой мэргэжлүүд болж гарчсан байна. За энэс хойш бол 1990-ад оноос хойш Монголын археологид бол нэгэн томоохон үе ихсэн гэж үздэг. Хуучин бол харьцангуй хаагдмал байдалтай зөвхөн Зүйлбат улс болон социалист системийн цөөхөн орнуудтай хамтран ажилладаг байсан бол 90 оноос хойш ардчил зах зээлийн энэ ач буйнаар бол Монголын археологчид дэлхийн өндөр хөгжилтэй бусад орнуудтай хамтран ажиллах юм өргөн болцоотой болсон. За өнөөдрийн байдлаар гэхэд Шинжлэх ухааны Академийн археологийн хүрээлэн бол гадаадын 10 гаруй орны 20 гаруй эрдэмтдийн байгууллагууд их сургуулиудтай хамтран ажиллаж байна. За энэ эдгээр улсуудын одоо энэ байгууллагуудтай хамтарсан нийтдээ 20 орчим эрдэмтдийн шинжилгээний төсөл бол олон жилийн хугацаатай үргэлжлэж байгаа төслүүд бий. За 93 оноос бол Шинжлэх ухааны Академийн энэ түүхэн хүрээлэн байх үеэс ахуулаад Монгол Францын, Монгол Солонгосын, Монгол Японы хамтарсан төслүүд анх ихсэн байдаг. За үүнээс хойш бол одоо 15 дахь жилдээ үргэлжлэж байгаа томоохон төсөл хүртэл байна. Ийм удаан хугацааны турш амжилттай хэрэгжиж байгаа ажлууд байгаамаа. За Монголын археологийн одоо шинжлэх ухааны энэ түүхийн ухаанд үүсгэж байгаа үүрэг ролыг бол их өндөр хэмжээнд үнэлэх нь зүйтэй. Тэгэхээр археолог байхгүйгээр бол бид нар түүхээ ялангуяа эрт болон өв түүхээ бол ойлгох аргагүй. Монголын анхны одоо монгол хэл дээрх бичгийн сурвалж бол 1225 оны Чингисийн чулууны бичиг байна. За Монгол нут дээр байгаа хамгийн анхны эртний бичгийн дурсгал бол 700 гад оны үед холбогдох эртний төргийн бичээс байна. За үүнээс өмнөх үеийн түүхийг бол судлахын тулд зөвхөн хятад сурвалжуудыг ашиглах шаардлагатай байна. Тэгээд хятад сурвалжийн маань өөрийнх нь хамарч байгаа он цагийн хүрээ бол бас нэлийн хязгаартай.
одоогоос 3000 орчим жилийн өмнөөс л одоо Монгол нутагт амьдсан эртний ард түмнүүдийн тухай хятадууд түүхэндээ тодорхой хэмжээгээр тэмдэглэж тусгаж үлдээсэн байна. Тэгэхээр үүнээс өмнөх түүхийг бол бид нэр археологиугаар бол ойлгох мэдэх аргагүй. 1936 онд Амаргуайн зохиосон Монголын товч түүх гэмнэх зохиолоос үзэх юм бол Монгол улсын түүхийг ердөө 2000 жилээр авч үзсэн байдаг. Тэгэхээр Амаргуайн гарт байсан хэрэглэгдэхүүн бол ерөөсө түүхийн сурвалжууд байсан байна л да. Тийм байна. Тий. За 1954 онд зөвлөлтийн эрдэмтдтэй хамтран бүгд найрамд Монгол улсын түүх гэдэг анхны нийгэм бот зохиолыг хийхэд бол Монголын түүхийг 40,000 жилээр авч үзсэн байдаг. Тэгэхээр энэний өмнө бол 1940-од оноос зөвлөлтийн Томъёо эрдэмтэд Монгол ажиллаад энэ анх чулуун цэгийн үеийг нээж олоод за тэг хүрэл төмрийн үеийг нь бол нээж олоод ингээд Монголын түүхийг 40,000 жилээр хилцэх юм болцоотой болсон байна. 1966 онд манай үндэсний түүхчид бол би дааж Монгол ард улс бүгд найрамд Монгол ард улсын түүхийг 3 ботоор бичсэн. За энэ дээр бол Монголын түүхийг 250,000 жилээр авч үзсэн байгаа. 84 он болоход бол 500,000 жил болсон. 2003 онд Монгол улсын түүхийг 5 ботоор бичгээд бол Монголын түүх 800,000 жилийн түүхтэй болсон байна. Тэгээ энэ бүгд бол энэ Монголын түүхийн цаг хугацаа энэ хамар хүрээ ингэж хөргөжөнд хэлж байгаа нь бол үүндээ археологийн судалгааны шинжилгээний ашгүй юм аа. Тийм. Археологиугаар бол энийг бид нар сайн ойлгох аргагүй. За дундад үе болон одоо эртний үеийг судлахад бол хэдийгээр сурвалж түүхийн сурвалжууд байх боловч археологийн сурвалжууд бол голлох үүргийг үүсгэж байна. За тухайлбал одоо их алдартай хүннүг үеийг судлахад бол хятад хэл дээр ерөөсөн үндсэн 3 сурвалж туслах чанартай хитгэн сурвалжин дээр маш цөөхөн хэвлийн хуудасаар үзвэл нэг 3-4 хэвлийн хуудас хэмжээний л материал байна хүннүгийн түүхийн хэмжээд. Гэтэл бид нар бол археологчдын судалгааны үр дүнд бол хүннүгийн түүхийг судлах хэдэн 10 бот хэмжээний ийм их материалыг цуглуулж авсан. Ингэснээрээ бид нар хүннүгийн нийгмийг зөвөр ойлгох болцоотой болж байна. Хүннүгийн аж ахуйг бол зөв зөвтэй зөвөр төсөөлөх ийм болцоотой боллоо. Одоо хүннүгийн соёлын ололтууд төдний гадаад харилцааны тухай асуудлыг бол энэ археологийн сурвалжин дээр тулгуурлаж бид нар анхудаа ингэж харах юм болцоотой болж байгаа ч гэдэг. Ийм учраас бол археолог бол үнэхээр энэ эртний түүхээ ойлгох бол маш чухал ийм сурвалжуудыг бүрдүүлж байгаа юм байна. За Монголын археологийн түүх хэдийгээр залуу боловч бас хүн төрөлхтний түүхэнд бол бас тэмдэглүүлжтэй юм их томоохон олдруудыг бол олныг олсон. За хамгийн сүүлийн үед гарсан том сенсац шинжтэй ийм одоо олдруудыг дурдах юм бол 2006 онд Хинтээ аймгийн Нориулан сумын нутаг салхи тэмэх газраас олдсон эртний хүний яс байна. За энэ бол Монголд одоогоор олдоод байгаа хамгийн эртний хүний яс. Мөн энэ Аз тивийн зүүн хойд хэсэгт байгаа хамгийн эртний хүний яс болж байна. Баримжаагаар бол он цаг нь наадсах 70,000 жилээс цаашаа эрт үед холбогдох ийм яс юм. Энэ яс бол профессор Ц Төрбатын одоо оноож нэрлснээр бол Монгол антропос гэж нэрлсэн өөр бол Монгол хүн гэдэг нэртэй. Энэ яс бол одоогоор энэ зүүн хойд Азад байгаа орчин цагийн Homo sapiens sapiens-ийн хамгийн анхны төлөөлөгч болж байна. Ингэснээрээ хүн төрөлхтөн тэр дундаа оюун ухаанд хүн хэрхэн тархан суурьсан тухай асуудлыг бол судлахад энэ олдор бол орлуулж болшгүй ийм чухал одоо ийм мэдээлэл өгж байна. Манай Дорн Азийн хүрээнд бол орчин цагийн Homo sapiens хүмүүсийн хамгийн эртний төлөөлөгч Хятадын хойд хэсгээс олдсон. Тэгвэл Бээжин орчмоос олдсон байгаа. За энэ ясны он цаг бол 60-аас 65,000 жилийн настай байна. Гэтэл түүнээс бүр илүү эрт үед холбогдож болох ус ийм хүний орчин цагийн хүний яс олдсон гэдэг маань бол хүн төрөлхтөн энэ одоо Дорнд Азад хэрхэн тархан суурсан бэ гэдэг асуудлыг цоошноор авч үзэх юм болцоотой болж ирж байна гэсэн. Тэгэхээр энэ бол онцгой чухал ач холбогдолтой олдор гэж үзэгдэж байна. Дэлхийн олон эрдэмтдийн анхаарлыг татсан байна. За мөн одоо 2006 онд хийгдсэн бас нэг томоохон нээлт бол профессор Ц Төрбат Оросын Новосибирскийн археологийн хүрээлэнгийн академич Молод нь Германы археологийн хүрээлэнгийн захирал байсан профессор Парценгер нарын бүрэлдэхүүнтэй олон улсын томоохон баг Баян Хөлгийн аймгийн Улаан ус сумын нутаг олон гүүрийн гол гэдэг газраас бол эртний одоо мөнх цэвдгийн бошиг олж ирсэн явдал. За энэ яагаад ингэж чухалчлан ярьж байна гэвэл ерөөсө жирийн одоо буш уршуулганд хадгалагдж үлддэг энэ органик хэд зүйлсүүд бол энэ одоо буш үлдсэн байна тийм. Өөрөөр хэлбэл хүн нь бол одоо яс устэйгээ одоо арьстайгаа байх жишээ тийм ээ. Ингэснээр бид нэр тухайн үеийн хүмүүсийн одоо
жирийн яснаас авч чадахгүй байгаа тэр их мэдээллийг авч болно л доо. Энэ дотор бол өвчлөлт, хоол хүнсний дэглэм, одоо бусад олон асуудлуудыг бол энэ одоо органик үйлдвэрлэлээс авч болж байна. За дээр нь бол жирийн бошинд ерөөс хадгалагддаггүй хувцс хунар бол байх жишээтэй тийм ээ. Тэгэхээр бол маш сайхан ур хийц сайтай олон төрлийн арьс, ангийн арьс оролцсон сайхан дээл, гутал, өмд, цамц энэ бүгд бол цогцороо гарч ирсэн байгаа. Энэ бол одоо ерөөсөө яг ийм одоо өндөр уулын мөнх цэвдгийн буш бол ерөөсөө алтан ууланд байгаа юм байна ерөөсөө дэлхий дээр. За Андын нуруунд бол бас өндөр ууланд бол хүмүүсийг зориудаар ингэж оршуулсан ийм тохиолдол бас цөөхөн бий. Тэгэхээр ийм одоо онцгой сонин ховор олдруудыг бол олж авах. Дээр нь бол их хэмжээний одоо жирийн тохиолдол олж авч чаддгүй мэдээллүүдийг авах. Эртний хүмүүсийн талаар бидний энэ ойлголтыг бол өөрчлөх хэмжээний ийм их ач холбогдолтой олдроор нээлттэй болсон юм а гэж үзэж байгаа. За мөн одоо дунд зууны түүхийн судлах талаар бол Монголын археологчид их анхаарал тавьж ажиллаж байна. Тухайлбал энэ их сургуулийн археологийн техникийн багш асан доктор Наваны одоо 2005 оноос Сүхбаатар аймагт хийсэн дунд зууны монголчуудын бош оршуулганд хэрэгсэн судалгаа бол их анхаарал татж байгаа. За профессор Наван бол тухайн үед энэ алтан уургийн язгууртнуудын бош оршуулгыг оллоо гэж мэдээлж байсан. За энд бол бид нэр энэ дурсгалууд бол их анхаарал татж хүмүүсийн сонирхлыг татсан. Дээр нь бол бас энэ хулгаан замаар бол тэр буш томж ухчдын бол анхаарлыг бас татсан бололтой юм. Тэр газар бол бас хулгаан томлтын маталтгууд бас 2-3 хийгдсэн байна. За иймээс бол энэ дурсгалыг бол авраг хамгаалалт зорилгын үүднээс 2010 оны 100 бол актив эрхлэгч хүрээлэнгээс бас авраг хамгаалах хэвчээ зохиож энд бол намангуй ажлыг бол өргөжлүүлсэн. За тэндээс бол бид нэр үнэхээр бол бас түүхэн тэмдэглүүлэгчтэй ховор сайхан олдрууд оллоо. Тухайлбал одоо язгууртан хүний малгаан одоо оройн дог хувчны алтан чимэглүүд болсон байна. Тэгэхээр эндээс бол бид нэр одоо дунд зууны язгууртан монголчуудын одоо хувцс тэр малгааны одоо чимэглэл төрсийг бол бодтоор харах болцоод тийм ээ. Тэгэхээр одоо манай ерөнхийлөгч энэ хүмүүсийн дотор малгааны тэр чимэглэлүүдийг ямар хэлбэрээр зохиож бүтээсэн байдгийг одоо бид нар бол яг жинхэнэ бодит олдортой харьцуулаад энийг бол жинхэнээр нь бол хийх болцоо болж байна. За мөн одоо дээрээ дөрвөлжин үсгтэй тамга олсон байна. За энэ бол одоо буушнаас олж байгаа анхны тамга юм. Дээр нь бол бичгийн одоо дурсгалыг бас агуулж байгаа. Энэ соёлын өндөр ач холбогдолтой ийм олдор гарлаа. За мөн эртний одоо нүүдэлчин баатруудын одоо зэр зэвсгийг бол бүрэн эргэлээр оллоо. Анх удаа ийм бүтэн ялцсан хоёг олдсон. За энэ бол урд нь Монголын археологи батгын зүүн хойд Азийн бол археологт бол анх удаа олж байгаа юм ховор нандин олдор байна. За дээр нь бол одоо бас Дайчин Баатар эрчүүдийн аянда хэрэгэлдэг байсан юм эвхдэг санал болсон байна. За энэ бол одоо дунд зууны Перс номын чимэглэл зураг дээр бол өргөн тэм зурагдсан байдаг юм эвхдэг юм санал байдаг. За энийг бол бид нар бол бодтойгоор нь олж авсан байх жишээ тий. За иймэрхүү ховор нандин олдрууд бол олдож байгаа. За Монголын археологч бол ер нь бас нийт төгсөн бас нэг жаахан ойлголт бол алт мөнгөний хойноос хөөцөлдөг юм үн цэнтэй олдруудын араас явдаг гэсэн ийм ойлголт байдаг. Үндэ бол бас тийм биш юм аа. Археологчд бол хэдийгээр маш их үн цэнтэй ховор нандин олдор болж байгаа боловч түүнийхээ шинжлэх ухааны ач холбогдлыг чухалчлан үздэг. Хоёрдугаарт бол энийг бол бас хамаагүй олон нийт тийм задгаа зарлахгүй бас байгаа. Энэ нь бол бас хулгай малтлагыг өөгшүүлэх, тэднэрт бол сэтлөх ийм бол аюул байдгийг бол бид нэр ухамсарлж мэдж байгаамаа. За жишээлбэл одоо тэр 2006 онд мөн Новосибирскийн археологийн хүрээлэнтэй хамтарсан ноён уулын бушны том малтлага явагдсан. Эндээс бол асар их хэмжээний онцгой үн цэнтэй алт мөнгөний эдлүүд их хэмжээгээр гарсан байгаа. За эдгээрийг бол Оросд Новосибирск Москвад явуулж сэргээн сарлуулсан. Ерөөсөн малтгаасаа их хэмжээний асар их хэмжээний зардал гаргаж иж сэргээн сарлуулж авчирсан байгаа. За эдгээр олдруудыг бол бас хамаагүй олон нийтэд бас ингээд зарлж алт мөнгө гэсэн ийм нэг хүний анхаарал татахыг нь бол чухалчлан ярихгүй бид нар бол тэр цаад шинжлэх ухааны ач холбогдлыг нь илүү товоолгон ярьж байгаа. Мөн Герман, Францын археологчтой хамтраад Архангай аймгийн одоо хайрхан сумын гол мод хэмээх газар бол бас хүмүүгийн хаад ихсэн буш оршуулгыг малтаж хэмжээний онцгой сонирхолтой олдруудыг олсон.
За энэ олдруудын ач холбогдол нь бол тэр алт мөнгөөр хийсэндээ биш, тэн дээр дүрслэгдсэн дүр зүйлүүд. Түүний одоо утга соёлын ач холбогдол онцгой чухал юм аа. Тухайлбал нэг ийм мөнгөн царан дээр бол эртний юуны Грек Ромын одоо Артемида хэмээх бурхны дүрс байж байна. Тийм ээ. Энэ бол одоо гарцаа байхгүй Грек Ромын соёлын бүсээс бол энэ хүнүүгийн алс хязгаар нутаг хүртэл орж ирсэн нэг харуулж байгаа. Энэ одоо алс эрт үеийн соёлын харилцааны онцгой чухал баримт болж байна. За үүнээс одоо дутхгүй онцгой сонирхолтой ийм одоо хайр гаралтай эд үлгийн зүйлсүүд жирийн бушнаас хүртэл олдож байна. Бүр одоо Египтэд үйлдвэрсэн, Египтийн хийц загвартай ийм одоо Бесмих бурхны дүр бол Дундгой аймгийн нутагт жирийн одоо хүнүүгэн жирийн иргэний бушнаас гарч ирлээ. Тэгэхээр энэ бол одоо тэр алс олон нутагтай хүртэл ийм соёлын харилцаатай, худалдааны харилцаатай байсныг бол харуулж явах ийм одоо баримтууд болж байгаа маа. Энийг бол бид нар чухалчлан үздэг. Тийм. Тэгэхээр энэ за ийм олдурууд их олон олдурууд олдож тэгээд энийг чинь одоо бүгдийг нэгтгэхийн төмсөн монограф ном зохиолууд энэ эрдэмтлэгээний олон улсын хурал зөвлөгөө гэдэг одоо нас ч одоо энийг нэгтгэхийн дүгнэлт нэг тийм төлөвлөж байгаа юу одоо сүүлийн албан ёсны сурал сэтгүүл бол 1960 оноос гарч ирсэн археологийн судалгаа сэтгүүл байна. Одоо 30 дахь дугаар нь бол энэ жил хэвлэгдэж гарна. За энэ сэтгүүлийн бол одоо энэ сэтгүүл дээр бидний одоо тухайн жилийнхаа гол ололтуудыг бол бүгдийн дэлгэн тавьж үзүүлж байна. Энэ маань зөвхөн одоо дотоодод хэдийгүй бас олон улсын хөрөнд бол ихээхэн нэр хүнтэй болж байна. Одоо сүүлийн хэдэн дугаараас ахуулаад бол хэвлэгдэж байгаа өгүүлбэрүүдийн бараг тал хувь нь гадаадын Монголын чиглэлээр үндэсний чиглэлээр ажиллаж байгаа, нүүжтэн судлалын чиглэлээр ажиллаж байгаа эрдэмтдийн бүтээлүүд хэвлэгдэж байна. Олон улсын түвшинд хүрж байна. За 2000-ад оноос хойш бол Монголын археологчид гадаадын мэргэжил нөхдүүдтэй хамтарсан олон улсын хурлыг бол 10-аад удаа хийсэн, зохион байгуулсан. Зөвхөн Монгол төдийгүй бас хэлийн чандад зохион байгуулсан хурлууд байна. Ялангуяа Солонгостой хамтарсан 4 хурал, олон улсын том хурал зохион байгуулсан. Германтай хамтраад бол 2007 онд Монголын археологийн өнөөгийн байдал гэсэн том хэмжээний хурлыг зохион байгуулсан. Нийтдээ 20 гаруй орны 40 гаруй эрдэмтэд оролцсон ийм олон улсын том хурал зохион байгуулсан байна. Түүний үр дүн бол сая хэвлэгдэж гарсан. За хүннүү судлалын чиглэлээр бол Германтай хамтарсан, Америктэй хамтарсан, Солонгостой хамтарсан хэд хэдэн хурлыг бол сүүлийн жилүүд бид нэр ээж дараалан зохион байгууллаа. За энэ нь бол хурлуудын бүх материалууд бол олон улсын хэл дээр бол хэвлэгдэн гарч байна. За тэрнээс гадна бол сүүлийн 10 жилд бол ялангуяа археологийн хүрээлэн байгуулагдсанаас хойш 2003 оноос хойш бол нийтдээ 30 гаруй монограф хэвлэгдсэн байна. Өөрөөр хэлбэл баг жилд 2-оос 3 монограф том хэмжээний нэгэн сэдв зохиолууд хэвлэгдсэн. За мөн археологийн одоо хэрэглэгдэхүүн тайлангууд бол 40 гаруй хэвлэгдсэн байна. Ойрын зарилт юу байх вэ одоо танай археологоор хэлээ. За Монголын археологийн судалгаанд бол шийдэгдэг олон асуудлууд байна. Энэ шинжлэх ухаан маань өөрөө залуу юм. Энэ археологийн судалгааг дагнан эрхэлж байгаа мэргэжлүүд маань цөөх юм. Монгол нутаг маань өөрөө их баялаг түүхтэй юм. Газар нутаг нь бол бас агуу том юм. Ингээд бол тэр болгонд хүрч энэ бол бүх асуудлуудаа боловсруулахад бас цаг хугацаа хэрэгтэй байгаа. Түүнээс гадна бол сүүлийн үед уул уурхайн ажил идэвхжсэнтэй холбогдуулаад манай археологийн хүрээлэнгийн одоо хийж байгаа нэг ажил чухал үндсэн чиглэлийн ажил бол энэ аврам хамгаалалт мэлтууд болсон. Одоо гэхэд одоо өнөөдөр 3 дугаар сарын 2-ны өдөр манай нэг экспедиц бараг 10 гаруй хүнтэй баг бол Өмнөгов аймагт маллах хийгээд байж байгаа. Тэ одоо бараг өвлийн хүүтэнд гих мэтлэнгээ бид нар бол 2 сараас ахуулаад бараг 11-12 сар хүртэл бол аврам хамгаалалт маллах хийж байна. За энэ уул уурхайн ажил бол маш идэвхжиж байна. Үүнтэй холбогдоод мөн зам бүрийн ажил их идэвхжиж байна. Энэтэй холбогдуулаад бид нэр тэр одоо эвдэрс сүнхэж байгаа дурслуудыг бол өмнө нь очиж одоо судалж аврам хамгаалах чиглэлээр маш идэвхтэй ажил явагдаж байна. Би даасан аврам хамгаалах археологийн сектор байгуулагдсан. За үүнээс гадна бол ер нь суур судалгааны одоо үндсэн энэ судалгааны хэд хэдэн асуудлууд дээр бид нар анхаарал тавьж ажиллаж байна. Юуны өмнө бол монголчууд ухсаа гаруулыг археологийн одоо сурвалж хэрэглэгдэхүүнүүдээс судлах чиглэлээр их чухалчлан ажиллаж байна. За энэ талд бол ялангуяа археологийг бас тэр генетикийн судалгаатай, палеогенетикийн судалгаатай хавсруулан хэрэгжилж бол антропологтой хавсарч энэ одоо нарийн шинжилгээний одоо үр дүнгээр бид нар бас тодорхой юм дүгнэлтүүд гаргах чиглэлээр бас тодорхой амжилтууд оллоо. Тухайлбал хүнүүчүүдийн одоо палеогенетикийн судалгааны үр дүн Француудтай хамтран хийсэн. За үүний үр дүнд бол хүнүүчүүд гэдэг маань бол
Тухайлбал одоо Булган аймгийн одоо Игэн голд амьдарч байсан тэр хүнүүчүүд бол монголчуудтай яг тэр Игэн голд амьдарч байгаа орчин цагийн монголчуудтай бол бусад бүх одоо өөр одоо цуглуулуудаас эрс ялгаатай болгон харагдсан. Маш адилхан монголчуудтай адилхан байна. Орчин цагийн туркууд, якутуудтай бол бас тэр хүнүүчүүдийн дээжийг харьцуулж үзэхэд бол ерөөс маш зөрүүтэй хол байна. Ингэснээр бол бид нар бол хүнүүчүүд гэдэг маань чухам хин юм бэ? Монголчуудын өвдөөс муу юм уугүй юм гэдэг асуулт бол бас ингэ цэг тавих хэмжээний ийм чухал үр дүнд хүрсэн гэж ойлгож байгаа. За энэ чиглэл бол одоо археологийн хүрээлэнгийн том чиглэлээ. Нөгөө нэг асуудал бол энэ Монгол нутагт хүн одоо амьдрах гэж ирсэн одоо энэ он цагийн асуудал. Энэ чиглэлийн судалгаа бол их чухалчлагдсан үзэж байгаа. Энэ бол чулуун засгийн үеийн судалгаанд бол онцгой анхаарал тавьсан хэвээрээ байна. Сүүлийн үед бол бас 2-3 олон улсын төслийг бол энэ чиглэл рүү оруулсан байна. Тэр түрүүнд дурдсан тэр Монгол антропос олдсон тэр бүс нутаг Хинтээ аймгийн зүүн хойд хэсэг, Дорнод аймгийн одоо баруун хэсэгт хамарсан том хэмжээний хайгуулын ажил явагдаж байна. Ингэснээр энэ тухайн олдврыг бол өшөө их баяжуулах, цаашдаа бол дэлгэрүүлэх ийм шинэ хэрэглэгдэхүүн бүрдүүлэх юм зорилготой ажиллаж байгаа. За умард Монголд бол тэр мөслөгийн дараа үед хүмүүс хэрхэн тархан суурьж амьдарч ирсэн. Энэ маань өөрөө энэ зүүн хойд Аз, умард Азийн энэ одоо хүн тархан суурьсан асуудлыг судлахад их чухал түлхүүр газар гэж үзээд энэ юунд Булган аймгийн Утга өндөр сум нутагт бол бас олон жил үргэлжилсэн судалгааг Оросын археологчид хамтран явуулж байгаа. За энэ чиглэл бол манай археологийн хүрээлэнгийн нэг үндсэн чиглэл хэвээрээ байгаа. За дээр нь бол хүрэл төмрийн үеийн асуудал маш чухал тавигдсан хэвээрээ байна. Бид нар сүүлийн үед бол хэд хэдэн одоо буган чулууны талаар хэд хэдэн өнгөт каталогуудыг хэвлэхэд бэлдэж байгаа. Ингэснээр одоо энэ зөвхөн Монгол орны одоо оронд бол бөөнөр олдог Монголын археологийн одоо үндсэн юм дурслын Монголын одоо эртний соёлын бол одоо нүүр царай бас энэ сайхан дурслыг бол бас хойч үедээ хадгалан үлдэх энэ чиглэлд бол их чухал ажил хийж байгаа. За. Тэгэхээр ер нь бид археологчдынхаа олсон олборуудыг ингээд яриад явах юм бол ер нь бүтээр ер нь хэдэн цагч ярьж болох харамсалтай нь одоо бидэнд бол цаг хязгаарлалт байна. Тэгэхээр зөв яг ерөнхийдөө өөрөө бол археологийн манай Монголын археологийн шинжлэх ухааны одоо хийсэн олд амжилтууд ерөнхийд нь тоомлон бидэнд одоо ярьж өгсөн өөрт чинь одоо бид их баярлалаа. Дараагийн бид одоо энэ нэвтрүүлгүүдэд бид тодорхой малталтуудын асуудал, тодорхой олдвруудын тэнд гарч байгаа үр дүнлүүд ялангуяа нэн ховор олдмор энэ талаар бид бас эргэж сөхөж ярина гэж ингэж бодож байгаа. За ингээд танай археологийн хүрээлэнгийн эрдэмтэд мэлгээний ажилтнууд танай эрдэмтэд ер нь нийтэд нь ажлын амжилт хүсье. За бидний урилгыг хүлээж авч оролцсон баярлалаа. Тэгэхээр 2011 онд өнөөдөр монголчууд төр ёсны тусгаар тогтнолынхаа олон түүхт ойнуудыг тэмдэглэж байна. Тэгээ альва улс орны хөгжлийн гол тулгуур бол шинжлэх ухаан, соёл, боловсрал байдгийг хүн болгон мэддэг. Тэгээд 2220 гаруй жилийн түүхтээ монголчууд ч гэсэн Монгол нутагт байгуулагдаж байсан эртний улсуудынхаа үеэс шинжлэх ухааны бүх талын боловсрал мэдлэгтэй байсаар ирснийг бол эртний хятадын сурвалж бичгүүдээр тэмдэглэсэн байдаг. Манай одоо бичигдэж уламжлагдаж ирсэн түүх зохиолын номнууд ч өөрөнд тэмдэглэгдэж ирсэн байдаг юм аа. За тухайлбал Монгол бүр одоо манай тооллын 46 онд хүннүүгийн одоо хаан ширэнд сууж чадаагүйдээ хорсон бинт ван одоо уурсандаа бол хүннүүгийн газрын зургийг бол Госин гэдэг этгээдээр дамжуулж хань гүрэнд бол өгсөн тухай мэдээ Семацины өдрийн тэмдэглэлд бол тэмдэглэгдэж үлдсэн байдаг. За энэ мэдээг бид нар өнөөдөр ингээд хараад үзэх юм бол монголчууд тухайн үедээ одоо газрын зураг тэмдэглэж мэддэг тухайн одоо газар зүй буюу одон орны мэдлэгтэй байсан нь бол харагдаж байдаг. Энэ мэтчлийн мэдээ баримтыг бол би энд олныг дурдж ярихаар байна. Гэвч одоо энэ бүгдийг бол товчлоод монголчуудын шинжлэх ухаан, соёл, боловсрал хөгжиж ирсэн түүхэн уламжлалыг бол зөвхөн одоо судручгийн хүрээлэн байгуулагдаж ирсэн 90 жилийн ойгоор эсвэл 1961 онд шинжлэх ухааны академийн байгуулагдсан 50 жилийн ойгоос өшөө урагшуулж үзэж авч болохоор түүхэн баримт байгаа тухай асуудлыг энд дурдхан зүйтэй байна. За тухайлбал 1261 онд Хувилаа хаан зарлиг гаргаж судар түүхийн бичгийн хүрээлэнг бол байгуулж байсан тухай Яван улсын судар тэмдэглэгдэж үлдсэн байдаг. За энэ бүгдээс аваад үзэх юм бол энэхүү бичгийн хүрээлэн бол зөвхөн түүхийн ном зохиолыг зохиох төдийгүй тухайн үедээ одоо монголчуудын соёл боловсролын хөгжилд өргөн одоо ач холбогдолтой
үйл явдал болсон бол дамжиггүй юм аа. 1261 онд Хувлаа хааны байгуулсан энэ Сүдэр бичгийн хүрээлэнгээс хойш аваад үзэх юм бол монголчуудын соёл боловсрол шинжлэх ухааны хөгжлийн түүхийг 750 жилийн түүхтэй одоо уламжлуулан авч үзэхэд бол өгөөгөх газаргүй юм. За өшөө бүр цаашлаад одоо орчин үе рүүгээ ороод ирэх юм бол 1911 оны үндэсний эрх чөлөөний хөдөлгөөний үр дүнд тусгаар тогтносон Монгол улсадад орчин цагийн соёл боловсрол бол хөгжиж байсан. За энийг ил техник байгууллагын тухай хэлэхэд олноо өргөцсөний 4-р он буюу 1914 оны 2 сарын 27-нд Монгол орныг шинжин үзэж тухайн шийдэх хороо гэдэг байгууллагыг хаант Орсын одоо судлаач эрдэмтдийн тусламжтайгаар Монгол оронд байгуулж Монгол орон даяар одоо судалгаа шинжилгээний экспедиц үйл ажиллагаа явуулж байсан байна. Тэгэхээр энэ байгууллага бол зөвхөн одоо Оросууд байгуулж байсан ч биш. Энд бол монголчууд гар бие оролцож байсан. Ялангуяа Монголын одоо төр засгийн тэргүүд, төр засгийн хэмжээний одоо албан тушаалтангууд оролцож энэ байгууллагын дүрмийг боловсруулж гаргаж байжээ. Тухайлбал энэ байгууллагын одоо анхны дарга буюу сайдаар нь Жонон цог бадрах оролцож энэ үйл ажиллагаанд бол үйл ажиллагаанд монголчуудыг тэргүүлэн оролцож байсан. За энэ үйл ажиллагааны дүрмийг боловсруулахад Монголын засгийн газрын яамны дэд сайд, мөн гадаад явдлын яамны дүршмэлүүд, мөн одоо Монголын бүгд ерөнхийлөн захирах яамны тодорхой албан тушаалтангууд хүртэл оролцож энэ дүрмийг боловсруулсан тухай бол түүхийн баримт, архивын баримт одоо үлдэж хоцорсон байдаг. За ингээд цаашаа 21 оны Ц Төрбатийн хүрээлэнгийн тухай асуудлыг бол тусад нь одоо дэлгэрүүлэлт дараагийн одоо нэвтрүүлэг дээр ярих учраас одоо зөвхөн тоомлон ярихад бол энэ асуудлыг одоо 750 жилээс уламжлуулан ярихад одоо энэ зүйлүүдийг өшөө одоо дистраалан ярьж болохоор байна. Бидний өнөөдрийн нэвтрүүлгийг үзэж сонирхсан үзэгч та бүхэнд баярлалаа. Дараа уулзлаа баяртай.